Олимпизм ба Библийн хүмүүжил үндэсний болцол дуралдаан орон даяар явагдаж байна. Энэ хүрээнд Олимпийн бамбар аялах үйл ажиллагаа өнгөрсөн 7 хоногоос эхлэн сургуулийн өмнөх боловсролын байгууллагаар аялаж эхэлсэн. Тэгвэл өнөөдөр Орхон аймгийн 9-р цэцэрлэг Олимпийн бамбараа хүлээн авлаа. Тус үйл ажиллагаанд зориулан 9-р цэцэрлэгийн хамт олон багш сурагчдынхаа дунд олон талт үйл ажиллагаа зохион байгуулжээ. Тухайлбал өдөр бүр дасгал хөдөлгөөн хийх, тэмцээн уралдаан зохион байгуулахаас гадна багш ажилчдаа дөрвөн бүлэгт хувааж Олимпийн төрөлт тэмцээнүүдээр тоглоом хийх мөн Олимпийн аваргуудаар эвлүүлдэг шоу хийсэн нь илүү сонирхолтой байлаа. Орхон аймгийн сургуулийн өмнөх боловсролын байгууллагуудад Олимпизм ба бие бэлтгэрийн хүмүүжил гэсэн энэ аян амжилттай өрнөж байгаа. За энэ аяны хүрээнд манайхаа олон төрлийн ажил зохион байгуулсан. Одоо энэ зохион байгуулах ажлыг манай байгууллагын спорт сонирхлын бүлгийнхэн одоо ингэж хариуцсан зохион байгуулсан. Энэ арга хэмжээнийхээ хүрээнд бидний хамгийн гол зорилго болгосон юм бага насны хүүхдийн бие бэлтгэрийн хөгжил хүмүүжлийг сайжруулах, биеийн тамирын хичээл, дасгал хөдөлгөөнийг чанаржуулах, дээр нь бие бэлтгэрийн одоо спортын хэрэглэгдэхүүн орчныг сайжруулахад онцгой анхаарч ажилласан байгаа. За энэ ажлынхаа хүрээнд бүх 6 бүлэг маань биеийн тамир чирэгчлэлтийн болонга иж бүрэн тогтчулсан. За мөн одоо багууд нийт багш ажилтнууд маань үндсэн 4 баг болж одоо бүтээлч ажлуудыг хийсэн байгаа. Тэрнгээр бид бас энд үзэсгэлэн гаргаж харуулсан байна. За эндээс одоо хамгийн сонирхолтой нь юу гэхээр Орхон аймгийн одоо спортын алдартнуудаас одоо бүрдсэн тань мэдхүүн ийм сэтгүүн хөгжүүлэх тоглоомуудыг төрөл төрлөөр хийсэн. Мөн энэгээр хүүхдүүдэд тоглуулж сургалтынхаа одоо үйл ажиллагаанд ашиглах олимпизмыг бага наснаас нь сурталчилж хүүхдийг спортод дуртай болгох юм зорилготой ажлууд амжилттай явагдсан байна. Дээр нэмээд багш ажилтнуудынхаа дунд спортын уралдаан тэмцээн, өдөр тутмын дасгал хөдөлгөөн, за эрүүл биетэй эртэж Монгол аянд нэгдэх гээд ингээд олон сайхан ажлуудыг хамт олон маань амжилттай зохион байгууллаа. Үндэсний хэмжээнд зохион байгуулагдаж байгаа Олимпизм ба бие бэлтгэрийн хүмүүжил сэдвүүд энэхүү аян маань Орхон аймгийн хэмжээний 31 цэцэрлэг дээр аялах байгаа. За ийм хуваар төлөвлөгөө гарсан. За энэний дагуу бол өнөөдөр 9 дахь цэцэрлэг дээр энэ бамбар маань аялаа явж байна. За цэцэрлэгүүд маань олимпизм гэж юу вэ? Олимпийн бамбарын одоо ямар утгатай вэ тийм ээ? Энэ талын мэдлэг мэдээллүүдийг бол хүүхдүүдэд өгч ажиллаж ирсэн. За энэ одоо ташрамд бол дуртахад хүүхдүүдийн маань оролцоо бас одоо энэ ковидын юу томуу тус төвчний нөхцөл байдалтай уялдаад бол одоо хүүхдийн оролцоо жаахан бага шиг боллоо. Уг нь бол одоо хүүхдүүдэд жинхэнэ олимпизм гэж юу вэ гэдэг талын мэдлэг мэдээллийг өгөх, тэднийг бас одоо бие бэлтгэрийн хүмүүжил олгоход нөлөөтэй ийм олон талтай ажлууд төлөвлөгдөжсэн боловч одоо карантин тогтоосонтой холбоотойгоор бол энэ ажил байхгүй болсон. Гэхдээ бид нар энэ олимпизмын одоо энэ бамбарыг аялуулах ажлыг бол зогсоохгүй энэ нэгэнт ихэлсэн учраас бид 31 цэцэрлэгээр одоо багш ажиллагчдын хүрээнд зохион байгуулалт өндөрлөнө. Олимпийн бамбар нь Орхон аймгийн сургуулийн өмнөх боловсролын 31 байгууллагаар 4-р сарын 13 хүртэл аялах юм. Мөн өнөөдрөөс эхлэн цэцэрлэгийн үйл ажиллагааг 14 хоногийн хугацаатай зогсоож байгаатай холбоотойгоор сурагчдын дунд арга хэмжээ зохион байгуулахгүй, харин зөвхөн багш ажилчдын дунд тус үйл ажиллагаа үргэлжлэхийг холбогдох албаны хүн мэдээллээ.